Дэлхийн нийтийн анхаарал Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод төвлөрч байна. Хүндрэлтний хөгжлийн чиг хандлага тулгамдсан асуудал шийдвэрлэх арга замуудыг жилбэр нэгдсэн үндэстний байгууллагын талбаан дор улс орнууд чуулган ярилцдаг. За нэгдсэн үндэстний байгууллагын 68 дахь ерөнхий ассамблея эхлээд 2 онлоо. 68 дахь чуулган хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал зөвхөн тэдний биш хүндрэлтний өмнөх асуудлаа гэдгийг гаргаж тавьснараа онцлог болж байна. Чуулганы эхний өдрийн хуралдаан дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн харилцаанд идэвхтэй татан оролцуулахад түүхэнд тэмдэглэгдэх чухал өдөр ирлээ гэж Европын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн форумын ерөнхийлөгч Ноён Янис Вардакастанис мэдгдлээ. Энэ хуралдааны шийдвэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд өндөр хүлээлт үүсгэсэн гол шалтгаан нь өмнө нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал зөвхөн тэдэнд хамаатай мэт явж ирсэн бол өнөөдөр улс орон болгоны шийдвэр гаргах түвшний удирдагчид нэгдсэн үндэстний байгууллагын өмнө үүрэг хариуцлага хүлээхэр болж байгаатай холбоотой юм а. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дийлэнх нь нийгмийн хамгийн ядуу давхаргад хамаарагдж байгаа нь тэд боловсрол, эрүүл мэнд, нийгмийн бүхэл үйлчлэгийг хамгийн доод түвшинд авч ажилгүйд л төдийгүй бүхэл төрлийн хүчирхийлэлд өртөх гол шалтгаан болж байгааг онцоллоо. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн анхаарлын төвд байсан нэг оролцогч бол Америк нэгдсэн улсын Попот Стив Вандер байлаа. Өөрөө харааны бэрхшээлтэй тэрээр бага наснаасаа ээжийнхээ асар их хүч хөдөлмөр уйгхгүй дэмжлэгийн ачаар нийгэмд хөлөө олж, урлагийн авьяасаа нээн илрүүлж өрсөлдөөн ихтэйн салбарт дэлхийн хэмжээний од болтлоо өсөн дэвжсэн туршлагаасаа хаваалцсан. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн бүрт нийгмийн харилцаанд идэвхтэй оролцох эрхийг нээж өгвөл бүгд л биедээ амьдрах чадвартай гэдгийг өөрийн биеэр тэрээр нотлохоор иржээ. Стив Вандер нэгдсэн үндэстний байгууллагын эндэр дээрээс хэлсэн үгэндээ хөгжлийн бэрхшээлтэй иргэд эрүүл сарвал бусад хүмүүстэй адил эрхтэй хэдий ч түүнийгээ эдэлж чадахгүй байгааг хүний эрхийг дээдлдгээр дэлхийн нийтэд үлгэргэгддэг өөрийн орны жишээн дээр тодтогсон. Тиймээс улс төрийн шийдвэр гаргагчид нийтийн зам талбай тээврээс эхлээд шаардлагатай дэдвүтц технологийн шийдлийг бий болгоход ихээхэн анхаарч ажиллах шаардлагатай байна гэж тэрээр онцолж байна. Манай улсын хувьд 80 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаа нь хүн амын 3% тэнцдэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамгаалах олон улсын конвенцэд нэгдсэн ч хэрэгжилтийг нь сайжруулахад илүү анхаарч ажиллах шаардлагатай байгаа. За хөгжлийн үйлсэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоо ба олон улсын болон бүс нутгийн хамтын ажиллагаа түншлэл сэдвийн дор болсон дуу ширний ярилцлагад ерөнхийлөгч хэлбэгт орж оролцож Монгол улсын байр суурийг тодтоглоо. 68 дуудагийн чуулганы одоо эхэлж байхад хамгийн анхны өдөр анхны хэлцүүлэг нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тухай хэлцүүлэг байлаа. Энэ дээр бол Монгол Улсын ерөнхийлөгч оролцож үг хэлсэн байгаа. Нэлийн орны олны ерөнхийлөгч нь бол оролцож байна. Энэ чуулган та бүхэн сонссон байх одоо энэ удаагийн 68 дугаар чуулганд бол одоо бараг 70 гаруй орны төрийн тэргүүн те өндөр хэмжээнд оролцож байна. Энэ тэднээс бол өнөөдөр бас нэлийн олон одоо хүмүүс оролцсон. 90 зүгээр одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо боломжийг олох те боломжийг олохоос гадна эдгээр амьдрах нөхцөлийг одоо сайжруулах за сурч боловсрох за хөдөлмөрлөх те энэ нөхцөлийг хангах гэдэг асуудал бол одоо олон улсын хэмжээнд бол ихээхэн тавигдж байгаа. Өндөр тавигдж байна. Энэ дээр бол маш олон улсын олон конвенц одоо дүрмүүд байгаа боловч бас төдийлөн зарим газар бол агц гараагүй байгаа юм байна. Тэгэхээр давхан харсмаг Стив Вандер гэдэг одоо дуучин байдаг те одоо харааны одоо бэрхшээлтэй те тэгээд тэр хүн бол ямар гоё уран илтгэж өнөөдөр урал дээр бол одоо тавьж гинүү те. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд байна. Одоо саад их байдığım амьдрахт нь тэгтээ боломж юу нь бол тэнцүү олгож өгөх ёстой гэсэн энэ юмыг л томхолж ирсэн. Нэгдсэн үндэстний байгууллагын 68 дахь ерөнхий ассамблеийн үеэр Монголын ардчлал иргэний нийгмийн байгууллагын хөгжил, туршлага олон улс оронд үлгэр жишээ болон хэрэгжигдлээ. Ардчилсан засаглалын үндэс суурь нь болсон иргэний нийгмийн төлөвшөл, идэвх оролцоог нэмэгдүүлэх асуудлыг төр засгуудын анхаарлын төвд оруулах зорилгоор анхудаа нэгдсэн үндэстний байгууллагын зүгээс бий даасан хэрэгжүүлэлтийг зохион байгуулсан юм а. Ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг өнгөрсөн 2 жил даргалсан Монгол Улс ардчиллыг бэхжүүлэх иргэний нийгмийн байгууллагыг төлөвшүүлэхэд олон улсад үлгэр жишээ болох загвар ор юм а гэж Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама дүгнэлээ. Тэрээр мөн л улс төрийн идэвхтэй үйл ажиллагаагаа иргэний нийгмийн байгууллагаас эхлүүлжээ. Олон жилийн өмнө Чикагод би идэвхтэй иргэд иргэний нийгмийн байгууллагыг тэргүүлэн ажиллаж байхдаа ажилгүйдлийг бууруулах төрийн мэдээллийн ил тод байдлыг хангуулах чиглэлд дуу хоолойгоо дүлхүү илэрхийлж байлаа. Харин өнөөдөр бид олон улсын дуршлагыг солилцохын зэрэгцээ хамтын ажиллагааны нэгдсэн хүчирхэг тогтолцоо бүрдүүлэхээр энд цуглаад байгаа нь ойрын ирээдүйд дэлхийн нийтийн ардчлал, аюулгүй байдалд маш чухал хөв нэмэр оруулах юм а. Иргэний нийгмийн байгууллагад тухайн улс орондо болохгүй бүтэхгүй байгаа асуудал болгоныг төрийн сонирт хүргэхэд хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг учраас ардчиллын хамгийн чухал элемент юм а гэдгийг онцолсон Монгол Улсын ерөнхийлөгч үг харин сайн туршлагын жишээ оснороо оролцогчдын анхаарлыг татсан юм.
Арчлалыг хөгжүүлэхэд иргэний нийгмийн байгууллагууд чухал үүрэгтэй. Цөөнхийн иргэчлэлийг хааж баймилдаг, санаа бодлоо илэрхийлэх боломжийг хязгаарладаг, ялгуурлан гадуурхдаг, төр иргэний нийгэмд халдан довтолдог. Иргэний нийгмийн байгууллагууд ийм өмгөөлөл хамгаалал ирсэнд нь тус болдог. Иргэний нийгэм гэдэг чухамдаа арчлал гэсэн үг. Идэвхтэй иргэдийн оролцоо, улс үндэстний хөгжил цэцгэлд авяас чадвар, эрч хүч нэмдэг. Миний бие Америкийн нэгдсэн улсын төрийн наримчгийн даргасан хатагтай Хиллари Клинтоны хамт өнгөрөх оны 7-р сард Улаанбаатар хотноо ардчлал өндөр хөгжсөн болон шин тутам хөгжиж байгаа улс орнуудын удирдагчдыг өөр хооронд нь холбох арга дуршлага солилцох захим эндрэлэнд гэдэг сүлжээг байгуулсан. Бид энэхүү амжилтаа баттгаж нээлттэй төр гэдэг санаачлагыг урагшлуулах болно. Монгол улс ардчлан орнуудын хамтын нийгмилгийн нэгдсэн хөтөлбөрийг бүрэн дүүрэн дэмждэг. Иргэний нийгмүүд бол бид бүгдийн түншим. Баян чинэлэг ядуу хоосон олонх цөөнх хөгжлийн бэрхшээлтэй ганцаардан гадуурхагдсан бүгдэд бид анхаарал тавих ёстой. Иргэний нийгэм тэдний эрх ашгийг хамгаалж иргэн бүхэн нийгэмдээ болон төрийн бодлогод хамрагдах боломжийг олгодог. Хувь хүний авяас чадвар бол нийтийн хамгийн том баялаг мөн. Төрийн бус байгууллагууд болон иргэний нийгэм бол тэрхүү авяас чадварыг хөгүүлэн дэмжиж дуу хоолойгүй нэгэнд нь дуу хоолой, хүч чадалгүй заримд нь хүч чадал, итгэл найдваргүй болсон хүмүүст итгэл хайрладаг. Иргэний нийгмийн байгууллагууд ардчилсан засаглалыг нийгэмдээ бэхжүүлснээр иргэн бүрийнхээ амьдралд ямар эерэг өөрчлөлт авчирсан туршлагыг 5 орны жишээгээр нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн нийтэд үлгэр жишээ болгосон юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын 68 дахь ерөнхий ассамблейн 2 дахь өдөр чуулганы хамгийн чухал хэсэг болох мянганы хөгжлийн зорилтуудыг хэлэлцэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын 189 гишүүн орон 2015 он гэхэд дараах зорилтуудыг хэрэгжүүлэхээ амласан байдаг. За үүнд туйлын ядуурал, өсвөлэн байдлыг бууруулах, бүх нийтээр баг боловсрол эзэмших, хүйсийн тэгш байдлыг сайжруулж, эмэгтэйчүүдийн үүрэг ролийг нэмэгдүүлэх, хүүхдийн эндэгдлийг бууруулах, эхийн эрүүл мэндийг сайжруулах, хүний дархлал хомсдлын вирус, дох, хумхаа болон бусад өвчнөд тэмцэх, байгаль орчны тогтвортой байдлыг хангах, хөгжлийн төлөө дэлхийн нийтийн түншлийг хөгжүүлэх зэрэг нь мянганы хөгжлийн зорилтууд юм а. Манай улсын хувьд үндэсний хэмжээнд хүний эрхийг бэхжүүлэх ардчилсан засаглалын зорилтыг сайн дураар нэмж нийтдээ 9 зорилтыг 2015 он хүртэл хэрэгжүүлэх амлалтыг нэгдсэн үндэсний байгууллагын өмнө өгсөн байдаг. Тэгвэл өнөө хүртэл манай амлалтууд 77% биелэлтэд явж байгаагаас 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл, дох, сүрээ, унтны усны хүртээмжийг нэмэгдүүлэх, мэдээллийн технологиг сайжруулах 5 зорилт манай улсын хувьд бүрэн биелсэн. За мөн гендерийн асуудлыг дээшлүүлэх зорилтод том дэвшил гарсан гэж нэгдсэн үндэсний байгууллага дүгнжээ. Ядуурал ажилгүйдл байгаль орчны асуудал манад муу шидэгдсэн байна. Маргаашын хурлаанаар улс орон бүр мянганы хөгжлийн зорилтуудыг хэрхэн биелүүлсэн үр дүнг дүгнэж цаашид хэрхэн эрчимжүүлэх талаар болон 2015 оноос хойш нэгдсэн үндэсний байгууллагаас хөгжлийн ямар зорилтуудыг дэвшүүлэх тухай хэлэлцэх юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Илбэгд орж пүрэв гарагт цөмийн зэвсгийг хураах асуудлаарх нэгдсэн хурлаанд үг хэлнэ. Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотноо нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблейн 68 дугаар чуулганд оролцож байгаа Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгд орж холбооны бүгд найрамдах Герман улсын канцлераар дахин сонгогдсон Ангела Меркельтэй утсаар ярьж баяр хүргэн хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа өргөжин хөгжнө гэдэгт итгэлтэй байгаагаа хэллээ. Түүнчлэн нүүрснээс шингэрүүлсэн төрч гарган авахтлаар харилцаа ярилцж байгаа төсөл хэрэгжиж Монгол улс дотоод зах зээлээр шатгуунаар хангах боломж бүрдэнэ гэдэгт итгэлтэй байгаагаа энэ үеэр онцлсан байна. Харин холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер хатагтай Меркель засгийн газар эмхлэн байгуулсан даруйдаа эдийн засгийн хөгжлийн сайдыг Монгол улсад айлчлуулж нүүрснээс шингэрүүлсэн төрч гарах төслийн ажлыг эрчимжүүлнэ гэдгийг хэллээ. Хатагтай Меркелийн тэргүүлдэг нам энэ удаагийн сонгуулиор олонх улснаар тэрээр дахин канцлер болсон юм а. Монгол Улсын ерөнхийлөгчийн бодлого, үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд дордогдсон хуулийн төсөл хөтөлбөр уулсруулах ажилд оролцох сонирхолтой иргэдийг бүртгэж байна. 2013 оны 9-р сарын 30-ны дотор Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газарт шуудангаар эсвэл ergen@president.mn цахим хаягаар ирүүлнэ үү. Лавгуудас 2634-89. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2013-2017 онд хэрэгжүүлэх бодлого мөрийн хөтөлбөрийн хүрээнд боловсруулах хуулийн төслүүд хөтөлбөрүүдэд иргэдийн саналыг тусгахар ерөнхийлөгчийн тамгын газар ажиллаж байна. Өмнө нь хуулийн төслүүдэд иргэд олон нийтийн байгууллага мэрэгчлэнүүдийн санал бодлыг зөвлөмжийг тусгаж байсан уламжлал бий. Гэхдээ энэ удаад урьдчилан бэлдсэн хуулийн төсөлт биш, тухайн хуулийн төслийг боловсруулах шатанд олон нийтийн санал бодлыг тусгах гэж байгаагаараа онцлог байгаа юм а. Өмнө бол бид нар хуулийн төслөө тодорхой улсуудаар ингээд сууж бичээд манахас улсууд орж ахлаад ингээд тодорхой нэг хитэн хүн мэрэгжлийн улсуудаар бичээд ингээд тэрийгэ бэлэн болгоод төслөө хилцүүлдэг гэсэн.
А одоо бол зарчмын ялгаатай. Бид нар бол яг чинь тэгэхээр ийм хуулийн төсөл боловсруулах гэж байна. Ийм хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байна. Тэгэхээр эднэрийг хэрэгжүүлэх төслийг боловсруулах ажилд нэхэлж оролцуулж байгаа. Өмнө бол боловсруулчаад санал авдаг байсан. Одоо бол боловсруулах ажилд орно. Тийм учраас мэдээж дараагийн удаа бол хилцүүлгийг хийн штэ өмнөхтэйг адилхан боловсруулчаад. Тэгэхээр хилцүүлгэн дээр нөгөө анхны боловсруулсан юм чинь зарим үед бол 50%, магадгүй 50%-ийн өөрчлөлт ордог байхгүй. Тийм учраас тэр байдлыг гарахгүй цаг хугацааны хувьд хож одоо цаг хугацаа хожих нэг талаар, а нөгөө талаар эхнээсээ бүх улсуудын санаа бодлыг тусгахчих юм бол энэ маань одоо нөгөөт нэг шүүсийн шахна, усын шахна гэдэг бол одоо бага устай, бага шүүстэй л байх юм аа гэж бодож л тийм хувь төсөл дээр бол иргэдэг авч ажиллаулж байгаа. Тэгээд ч ер нь бол одоо манай иргэд бол их итгэвтэй болсон. Өнөөдрийн байдлаар бол яг одоо миний энд бол иргэд оролцъё гэсэн 150 гаруй иргэдийн хүсэлт ирчээд байна. Хөдөө орон нутгаас хүртэл ирж байгаа. Зарим иргэд нь болохоор би яг энд боловсруулахад оролцож чадахгүй. Гэхдээ ийм саналыг энэ хуулийн дээр тусгуул зүгээр байна. Ийм хууль бол одоо ингэж хэрэгжих хөвтэй байна гэсэн хүртэл санал ирүүлчихэж байгаа байхгүй юу? Тийм учраас энэ санаа бодлыг нөгөө хууль бичих боловсруулах улсууд чинь сууж хагаад за ийм байдаг шүүгээд нэг талаар нөгөө бас мэдээлэл авч байгаа. Ийм одоо ачаал бүхэлдээ учраас л бид нар өмнөхөө сайраа өөр арга барилаар л ажиллаж байгаа. Шуудангаар авчихсан. А одоо хол улсууд бол шууд нь тэгээд өгтөн тэгээ явуулчихна гэсэн үг шиг хэлчихээн 5000 зэрэг. А ойрын улсууд нь бол бичгээр бичээд өгчөж байгаа, авчирад өгч болно. А манайх зарлцсан вебсайт нар тавьсан цахим хаяг байгаа. Цахим хаягаар саналаа өчөөд явуулчаад тэрийг бид нар шууд л энд манай улсууд авчиж байгаа юм. Тэгэхээр тэр хөдөө орон нутгийн улсууд оролцож одоо чадахгүй гэсэн бол тийм болгоомжлол өөригөө голох юм бол байхгүй. Энэ хуулийн дээр үгүй ийм л юм тусгуул зүгээр шүү. Жишээлбэл одоо хотын тухай хууль гээд ихт бол инженер хүн одоо төрийн байгууллагад ажиллаж байгаа улсад аяга олон ирсэн юм шүү. Бид нар бол нөгөө хууль өчтөг цөөхөн хэдэн улсуудтай тэрэн дандаа байгуулгын хууль, албан тушаалтанд зориулсан хууль гэдэг бол одоо манай улсууд шал өөр болсон ба. Энд ингээд харж яхад бол би ийм мэрэгчлэр ажилдаг, ийм төрлийн байгууллагад ажилдаг, ийм зөвшөөрөл, ийм одоо хот төлөвлөлд ийм юм дээр ажилддаг юм а, ийм дэд үтсийн зөвшөөрөл өгж ингэж явуулдаг юм а. Тэгтэл бодит байдал дээр ийм зовлон байдаг учраас энэ хотын тухай хуулинд хот төлөвлөлийг бас ингэ давхар ингэ их оруулах хэрэгтэй гэж санал ирүүлсэн байгаа. Тэгэхээр тэр хүний саналыг бид нар үзэн шаардлагатай бол нөгөө тэнд санал оруулсан төсөл бол оролцсон бол гэсэн уусууд мэдээж нэг төсөл боловсруулахад 50-60-100 хүн бол мэдээж оролцуулахгүй шүү дээ. Сонголт хийн шүү дээ тэр улс. Тэгэхээр тэр улсуудын саналыг аваад за одоо таны санал ингэ туслаа. Та ийм санал ирүүлжээ. Энийг ирээд бидэнд тайлбарлаад өгөөч. Энэ талаар бидэнд ойлголт авмаар байна гэж ингээд урьж ажиллах юм. Тэр нь бол оролцоог л бид нар тэгж хангана гэсэн. Монгол улсын төрийн тэргүүнээ санаачлан улсын хурлд өргөн барих хууль бодлогын баримтчлуудад иргэдийн зүгээс хинч санал бодлоо хэлж тусгуулах эрх ийхүү нээлттэй болж байна. Ер нь бол Монгол улсын иргэн бүрт ийм эрх байсаар ирсэн боловч өмнө нь яг хуулийн төсөл боловсруулах шатанд хэрэгжиж байсан нь үгүй юм аа. Тиймээс амьдралд хэрэгжих бодтой урт настай хин нэгний эрх ашиг хөндөөгүй хуулийг гаргахад иргэний оролцоог нэмэхээр Монгол улсын ерөнхийлөгч иргэн танд урилга хүргүүлж байна. Хууль бодлогын баримтчгийн төсөл боловсруулах ажилд оролцох сонирхолтой иргэд олон нийтийн байгууллага Монгол улсын ерөнхийлөгчийн тамгийн газарт бичгээр болон цахим хуудасаар хандаж болох юм байна. Монгол улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд дордогдсон хуулийн төсөл хөтөлбөр боловсруулах ажилд оролцох сонирхолтой иргэдийг бүртгэж байна. 2013 оны 9-р сарын 30-ны дотор Монгол улсын ерөнхийлөгчийн тамгийн газарт шуудангаар эсвэл иргэн@president.mn цахим хаягаар ирүүлнэ. Лавгуудас 26-34-89. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгийн газар.